Дуунаас нь хийморь засардаг Монгол түмний дуулан дуулан сэргэдэг эрмгийн сэтгэлд дуйлан талын сайхан бүгдийг дуун шингээн илгээж яваа Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Эрдэнэ-Очирын Энх-Эрдэнэ Монгол орон даяар нээлтийн тоглолт. Тоглолтод урилгаар дуучин Сүрэн-Хорлоо, дуучин Баярмагнаа нар оролцсон. Тоглолтод морилон цаазсан эрхэм үзэгчдийнхээ морин жилийн засал номыг айлтгана. Тоглолт 2014 оны 2 дугаар сарын 14-ний 19 цагаас Баянхонгор аймгийн хөгжим драмын театрт ганцхан удаа. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 63 22 22 88 64 22 22 утсаар лавлаарай.